Зилк ингэсэн байна л да. MZ-тэй ингээд киллер уралдмаар байна гэнэ. Тэгээ чи энэ challenge ийг хүлээж авах уу? Авна штэ одоо. Домог над руу challenge явуулж байгаа юм. За, авна штэ. Тэгээ одоо шүтээнтэйгээ өрсөлдөж чинь. Зилк одоо ингээд challenge д өрсөн байгаа. Киллерийн тоогоор мод тарина. MZ нөө ийм challenge өгсөн байна. Одоо ингээд тоглох чинь штэ та хоёр. Тэгсэн чинь MZ нөө киллер уралдъя гэнэ. Нартай. Тий. Тийм үү. Монголд арай үсттэй. Арай штэ. За, тэгээд энэ challenge ийг хүлээж авч гинөө. Авч гин, авч гин. Авч гинөө. За, бас хутга шоу бас явж магадгүй гэдэлээ шүү. Сүрдүүлэг. За, энд сүүлийн чимээг сонссон байж байгаа MZ-ний шууд дууссан. За, манай Монголзоо сэнийн crush даг вэ? Байхгүй. Зүгээр дэмждэг. Зүгээр л дэмждэг юм уу? Яг үнэнчээр яг эх орноо бодож дэмждэг үү? Чи өглөө сэрэхдээ л ерөөсөө Монголзоо үзье гээд л ирсэн юм. Зүгээр ингээд. Сэнзүү. Хэрвээ Сэнзүүтэй уулзах боломж олдвол юу хийх вэ? Тэврэх л байх даа. Монголзоо сэнийн crush лдаг вэ? Crush лдаггүй штэ. Техно. Техно. Сэнзүү. Сэнзүү. Монголзоо сэнийн crush лдаг вэ? Crush лдаг. За, MZ нэг л crush лээ да. MZ-ний crush нь баялаа. Техно. Техно. MZ. Билет. Билет аз жаргал. Баярлалаа. Баярлалаа. Монголзоо сэнийн crush лдаг вэ? Техно. Яг crush лдаг хүн байхгүй гэсэн хамгийн таалагддаг нь Сэнзүү. За, ойлголоо. Билет. Манай энэ их техно crush. Техно. Техно дөрөв. Тийм үү, та өөрөө. Би бол надад бол Эмзэнэ айгүй хөөрхөн харагдаад. MZ-ний чи ер нь сууя гэж бодож байгаа юм. Би өөрөө нөхөр өгсөн. Оо, юм бэ. 910. 910 баяр хүргэе. За, энэ 910-ын модыг би чамд бэлэглэж байна. Монголд Шамбала хоёр хамтраад говийн сөлжилтийн эсрэг мод тарьж байгаа байхгүй юу? Тэгээ наадах чи 910-ын одоо үсэг дээрх мод шүү. За, та ер нь бисийжсэн болоо. Тоглодоггүй шүү дээ. Оо, тийм үү. Ерөөсөө тоглож байгаа. Багадаа л тоглож байсан. Багадаа л. Яг одоо энэ циркэд бомб тавивал та салгаж чадах уу? Чадахгүй шүү дээ. Байна уу? Сайн байна уу? Та Монголзыг хэр удаан дэмжиж байгаа вэ? Удаан. Та тэгвэл Монголзын гаргасан merchandise ыг мэдэж байгаа юм? Мэдэхгүй. За, энэ мод тарьж байгаа маань бол ямар учиртай вэ гэхээр бид нар одоо цөлжилтийн эсрэг монголчууд одоо монголзынхан маань бас нэгэн боломжгүй зүйлийг бүтээх гэж дахин те Counter Strike бид нар одоо Азиас яаж гарч ирсэн, яг нөгөө хүмүүс боломжгүй гэж хэлсэн ч гэсэн бид нар боломжийг бүтээсэн. А түүнтэй адилхан бид нар говьд мод тарьж дахин нэг боломжгүй зүйлийг бүтээх гэж байгаа байхгүй юу. Тэгээд энд бас гар бие оролцъё гэх юм бол бас та портал руу ороод мод худалдаж аваад тэгээд өөрсдийн гэсэн нэр дээрээ модтой тэгээс Монголзыг дэмжиж байгаагаас тэгж харуулж болох нь шүү гэж хэлж байгаа маа. За, ингээд энэ дээрээ чи өөрийнхөө нэрийг бичиж болно. Тэгээд манай бүртгэлийн ажилд одоо араас нь чиний нэр болон дээр нь бичих одоо юм чинь одоо нэрийг чинь аав шүү. За. Бомбны кодыг мэдэх кодыг мэдэхгүй. 7 3 4 байсан санаад 7 7 3 4 4 мэддэг. 5 5 6 6 73 73 дахиад 356 билүү. Мэдэхгүй. Бүр ол 7 3 4 6 5 5 7 3 3 5 хэдлээ. Үгүй ээ. 4 харахгүй 7 3 73 55 73 55 600 8. За, баяр хүргэе байлаа. Чи анхны таасан хүн шүү. Үгүй, таасан гэж мэдчихсэн хүн шүү. Баярлалаа. За. За, энийг болохоор White X гээд одоо ийм гар халаагч ийм брэнд байгаа. За, энийг бэлэглэе. Шамбала 2056 та хамтраад одоо монголзон маань ингээд ийм монголз гэдэг ийм бичгийг модоор ингээд хийж байгаа. За, тэгээ дээр сансраас уншигдах нь шүү дээ.